За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Өнөөдөр бол намрын чуулган албан ёсоор нэгдсэн 2 дахь өдөр. Тийм учраас би тантай санал нэг байна. Энэ чухал асуудлыг чуулган нэгдсэн 2 дахь өдөр оруулж ирж хилцүүлж байна. Тийм учраас бол цаг алдах явц дээр бол тийм асуудал бол гараагүй гэдгийг хэлгийг хүсэж байна. Зөвхөн намрын чуулгантай ч холбоотой биш. Засгийн газар энэ оны өвлийн бэлтгэлд бол аль хавраас л эхэлж орсон. 5 сараас энэ чиглэлээр анхны шийдвэрүүд гарсан, анхны хурлууд зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг авч эхэлсэн байгаа. Бид түрүүн мэдээлдэл бас 7 сард гаргасан засгийн газрын зохи шийдвэрүүдийг бас та бүхэнд танилцуулсан. Энэний дагуу бүх үйл ажиллагаанууд бол явагдаж байна. За, махны хувьд бол одоо хэдүүлээ бол энэ асуудал дээр элдв дээдийн ус төрийгөө бол баг хийгээд энэ жил бид нар бол анх удаа энэ ажлыгаа нэг жоохон арай далаацтай зохион байгуулах талаар дөнгөж эхнийхээ алхам хийчихсэн. Өнөөдрийн бидтрийн явц бол дээх нь бол 20 сая тонд байсан. Өнгөрсөн жилийн бидтрийн махны экспортын хэмжээ ердөө 1800 тонн мах л экспортлж чадсан байгаа. Хойд урд хоёр хөрштөг энэ асуудлыг бол одоо төр засгийн удирдлагын бүх төвшөнд бол ярсны өвчнд бол ашгүй энэ асуудал бас нэг нааштай эргэх анхны чиг хандлагууд бол ажиглагдаж эхэлсэн. Дээд хэмжээний уулзалтууд дээр бол энэ асуудлыг байнга хүндсэний өвчин дээр, за Оросын холбооны улсад бол бас мах мал экспортлох асуудлууд, за бас урд төрш рүү энэ экспортлох асуудлууд бол одоо бол бас нааштайгаар хэрвээ бид нар бол ажиллаж чадвал шийдэгдэх энэ одоо шинжэндээ ороод явж байна. За Бурмаа сайд дэлгэрэнгүй мэдээллийг хийх бах. Өнөөдөр манай Монгол улсын одоо яг өөрсдийн махны үйлдвэрүүдийн хүчин чадал бол бид нар бүх хүчээ одоо хангаж ажиллах 100% ажиллахад бол 120 мянган тонн мах экспортлох ийм хүчин чадалтай байгаа. Тэгэхээр бид нар бол хамгийн энэ максимум энэ зорилттой тавьж байгаа. Түрүүн би бас Бямцогт даргаыг, Бүлийн даргаыг мэдээлэл хэрэгтэй ташаа бас хамаагүй мэдээлэлүүд хийчихүүдэй гэж ингэж бодож байгаа. Ямар нэгэн байдлаар 1 тэрбум Америк долларын мах энэ жил экспортлно гэдэг ийм мэдээллийг бол хаан ч хийгээгүй. Харин энэ чиглэлөө бол бид нар бол явах ёстой. Энэ бол энэ 2015-16 оны бол бидний анхны жил. Тийм учраас бид нар бол үйлдвэрийн хүчин чадал 120 мянган тонныг зорилгоо тавиад мэдээж ажиллана. Гэтэ энэ зорилгод бол биелүүлэхэд хэцүү. А гэхдээ бол бид нар бол ажиллаад явход бол явандаа байнгын энэ чиглэлийн шин махны экспортын, шин бас экспортын ийм бүлэг үүсэх бүрэн болцоо бол байгаа гэж ингэж харж байгаа. За тэгээ элдв хөвлийн баг хурал элдв зөвлөлүүдэд бид нар бол орхих ёстой. Би зүгээр нэг зүйлийг бас хаанаа ойлголцмоор байна. Одоо ингээд маха экспортлно гэхээр мах дэндүү их гарах чинь, дэндүү экспортлох чинь, эсвэл бүрийн 100 орчин юунд шүрхгүй гэдэг ингээд нэг юм хоёр туудын дунд яваад байгаа байхгүй юу? Одоо өдөр нарийн ус төр хойш орхиод энэ чиглэлээр бол нэлээ нарийн ширийн бол ажлуудаа их хэвчтэй. За энэ чиглэлээр бол хийж байгаа ажлуудаа Бурмаа сайд үргэлжлүүлээд хэлцгээе. Би бол араас нь бас дахиад нэмээд ярья.